Тэгэхээр ганцхан асуулт асуучих. Тэгэхээр оюутлын одоо гэрээ нь одоо ашигтай байна, ашиггүй байна гэдэг асуудлыг улсын хурлаар хилсэж явах үед та Хятадын коммунист намын гадаад харилцааны эдийн засгийн дэсэн үү те? Ван Ян. Ван Яжуу. Яжуу гэдэг албан тушаалтны хүнийг 74 хаан бүтээн байгуулалтыг танилцуулах гээд өнгөрсөн 7 өнөрт аваа явсан байлээ л те. Энэ ямар учиртай уулзалт байсан юм бэ? Яагаад 74 хааг үзүүлэх болсон юм бэ та? Гэхдээ энэ чинь юм шүү дээ. Өнгөрсөн 7 өдрийн нэгт өдөр манай намын урилгаар Хятадын коммунист намын гадаад харилцааны дэд сайд айлчилсан байгаа. За дэд сайдын хувьд бол бас Монголтой холбоотой асуудлыг шийдвэрлэх одоо төрөх зөвх чадах хэмжээний одоо албан тушаалцсан. За тэгээд тэр хүн айлчлалын хүрээнд Монгол улсын ерөнхий сайдтай уулзсан. А улсын хурлын даргатай уулзсан. За мөн ардчилсан намын дарга Эрдэнэ даргатай уулзсан. За мөн надтай бас юм уулзалтыг албан уулзалтуудыг бол хийсэн байгаа. Энэ хүний ирсэн зорилго юу гэхээр өнгөрсөн жил Монгол Ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд хүрцэх дарга Хятад хэд ард улсад айлчлал хийсэн. За мөн одоо өнгөрсөн 4 сард Монгол улсын ерөнхийлөгч Алтмагийн Баттулга бас айлчлал хийсэн. Тэгээ энэ эдгээр айлчлалын хүрээнд хоёр улсын эдийн засгийн харилцааг өргөжүүлэх одоо хэрэгжиж байгаа томхон төслүүдийн ажлыг хурдсах гэсэн энэ зүйлтэй зүйлд одоо түлхэц зөвх зорилготойгоор ирж байгаа юм хүн. За өнгөрсөн жил ерөнхий сайдын хийсэн айлчлалын хүрээнд одоо шийдэгдээд өнөөдөр ажил нь эхлээд явж байгаа цэвэрлэх боломжтой ажил байж байна. За налаах чиглэлийн хурдны замын авц замын асуудал байж гэн. Гэхмэд олон томхон төслийн ажил явц ямархуу байгаа та танилцах гэж бол ирсэн байгаа. За мөн энэ айлчлалын хүрээнд ерөнхий сайдтай уулзалтын хүрээнд бол Монгол улсын эдийн засгийг бүрдүүлэгч гол бүтээгдэхүүн бол уул уурхайн бүтээгдэхүүн байж гэн. Тэгэхээр энэ уул уурхайн бүтээгдэхүүний одоо экспортод гарч байгаа гол бомт бол одоо гашин сухатын томхон бомтын хийг тав хүн мэднэ. Ерөнхий сайд айлчлал хийж байгаа үедээ бол гашин сухатай бомтыг олон улсын чанартай томоохон бомт болгоё гэдэг энэ сандыг бол Хятадын талд тавьж ирсэн. Тэгэхээр энэ бомтын үйл ажиллагааг бас танилцах юм зорилготой ирсэн байгаа юм. За тэгээд бомт орох замдаа бол 5 толгой оюутлын томоохон бүтээн байгуулалт уул уурхайн үйл ажиллагаатай танилцаад явах юм одоо хуваар маршруттаа бол өөрөө хүсэл тавьад ирсэн байгаа. За үйл ажиллагаатай бол зөвхөн одоо зочны ёсоор танилцаад явсан гэдэг бол энд зориуд хэлхэн зөвтэй. Ингээд Ван Яжун сайд бол Хятад руу гашин сухатын бомтор гарсан. Гарах явцдаа нөгөө бидний проблем болсон байгаа. Олон мянган автомашин цовцсон байгаа. Урт цовоо ямархуу байдалтай байгааг танилцсан. Гайлаар нэвтрж байгаа автомашины нэвтрэх чадвар ямар байгаатай танилцаад ингээд явсан байна. Тэгээд 7 өдрийн өмнө нэвтрээд хэл гараад явсан. Тэгвэл энэ 7 өдрөөс эхлээд одоо тодорхой үр дүн гарч эхэлж байгаа. Тэрний үүг гэхээр энэ 7 өдрөөс эхлээд гашин сухатын бомтор нэвтрдэг ачаа тээврийн автомашины тоо 20%-аар нэмэгдэх нь боломж бол нэгдсэн, нэмэгдсэн байгаа гэдэг бас энэ ташрамд хэлмээр байна. Тэгээ яг оюутлогоо 5 толгой үйл ажиллагаатай танилцаад явсны дараа Twitter дээр бас нэг юм гарсан байсан. Тэрийг бас би олж уншсан л да. Монгол Ардын намын бас удирдах албан тушаалтан Хятадын коммунист намын бас эрх мэдэлтэй албан тушаалтантай оюутлогоо үйл ажиллагаатай очиж танилцжээ. Оюутлогыг зарах нэ гэдэг юм ийг одоо бич тавьсан байлаа. Тэр үед ямар яриа хэлцээр явсан их Хятадын талаас хөрөнгө оруулагч гэдэг юм уу? Тим санал яригдсан юм уу? Огт тийм юм байхгүй. Оюутлын нөхдүүд бас өөрсдөө мэдж байгаа. Оюутлын 74 хаан бүтээн байгуулалттай танилцсан. Ер нь одоо бас энэ Азийн зүүн хойд Азад бас байгуулагдж байгаа томоохон орд учраас 74 хаан учраас энэ бүтээн байгуулалт нь хэрхэн яаж явж байгааг үзэж харъя, сонирхъя гэсэн юм зүйлийг бол хүсэлтийг тавьж ингэж явсан байгаа. Тэгэхээр энэ чинь бол ямар нэгэн байдлаар оюутлыг зарах талаар яригдах ямар ч боломжгүй зүйл тийм ээ. Тэр оюутлыг зарах эрх мэдэл өнөөдөр Монгол улсын засгийн газарт бүр Монгол улсын их хурлд байхгүй шүү дээ. Өнөөдөр 74 хаан бүтээн байгуулалттай холбоотой оюутлын гэрээнд өөрчлөлт оруулъя гэдэг нэр бүхий улсын хурлын гишүүд хүртэл яриад энэ дээр одоо хүчрэхгүй сууж байгаа гэдгийг Монголын ард хүмүүс бүгд мэдж байгаа. Тэгэхээр тэр оюутлын бүтээн байгуулалттай би хүртэл бас хамт танилцсан. Анхудаа бас очиж үзэж харлаа. Мэдээж хэрэг бүтээн байгуулалт бол мундаг сайхан бүтээн байгуулалт хийгдсэн байна. За тэнд ажиллаж байгаа Монгол ажилчид бол бас сэтгэл хангалуун хон тогтмол цалинтай ажлын байртай байгаа та хангалуун байгаа. Гэхдээ энэ бүгдийн цаана нэг зүйл орхигдсон байгаа нь Монголын ард түмний эрх ашиг буюу Монголын ард түмний сэтгэл ханамж байхгүй байгаад бид бол бодох ёстой гэж ингэж ойлгож байгаа. Миний зүгээс бас тэр танилцуулга хийгээд авчихсан бас албан тушаалтанд нь энийг бол бас хэлж явсаа. Дубайн гэрээг одоо цуцлая гэдэг энэ саналыг та ер нь хувь одоо Монгол Ардын намын зүгээс ямар байр суурьтай үлдэж авч байгаа юм бол? Манай намаа сонгогдсон улсын хурлын гишүүд санаачлаад одоо энэ оюутлын гэрээтэй холбоотой асуудлаар шалгалтыг явуулсан байгаа тийм ээ. Бүтээн гэрээтэй холбоотой асуудлаар бүтээн байгуулалтын үйл ажиллагаатай холбоотой санхүүгийн үйл ажиллагаатай холбоотой асуудлаар шалгалт явсан.
өнгөрсөн 7 хоног та бүхэн санаж байгаа бол яг энэ шалгалтын дүн эдийн засгийн байнгын хорон дээр танилцуулж их үед Монгол ардын нам оюутлогоо хятадуудад зархна гэдэг мессежийг нэр бүхий хүн тавьж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ энэ нь бол одоо үндсэндээ бол нөгөө оюутлогоон шалгалтын дүн эдийн засгийн байнгын хорон дээр танилцуулагдаж байгаа үйл ажиллагааг сарниулах гэсэн зорилготой. А тэр тавьсан хүн та бүхэн мэднэ. Маш олон сая долларыг олон жилийн туршид оюутлогоос гэрээлж авч PR-ыг нь хийдэг хүн шүү дээ. Та бүхэн мэдэх бохоо одоо хэвлэлийн хүн тийм ээ. Өнөөдөр хүртэлний нийтлэл нь гарсан байлээ. Та бүхэн тэрийн ухаад ойлгох юм бол Монголын ард түмний хүсэл сонирхлын эсрэг ийм нийтлүүд мэдээллүүдийг бол гаргаад байгаа. Тэрийгээ одоо бүр ингээд улс төрийн намыг улс төрийн албан тушаалтанд оролцуулж одоо олон нийтийг хуурам бэхлэх замаар ийм мэдээлэл хийж явж байгаа. Тэгээ нэгсэндээ бол оюут толгойг орж байгаа шалгалтын үйл ажиллагааг хурдыг сарниулах зорилготойгоор хятадуудад тодлох нэ гэсэн ийм мэдээлэл гаргаад тавьсан гэж ингэж дүгнэж байгаа. Тэгж харж болох зөөх тий. Мэдээлэл гэсэн танд баярлалаа. За бай. За та бүхэндээ мэдээллийг Монгол Ардын намын ерхий нарийн мичгэн дараа амар ясгалангийн ярилцлагаар хүргэлээ. Тэгэхээр оюутлогыг одоо өнгөрсөн 7 хоногт оюутлогод амар ясгалангийн Кинсекийн хувьд бол хятадын төлөөлөгч нартай очиж сонирхсан энэ үеэрээ бас хөрөнгө оруулалтын асуудлыг хүндсэн гэдэг энэ мэдээллийг бол тэрээр няцааж байна. Зэрэг имэн та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд амжуулал үзүүллээ. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.